Би бас нэг тийм тэнэг аваатай таарчсан шүү дээ. Нэг хүүхэдтэй танилцсан гэсэн тэр хүүхний байранд нэгэн тэр хийдсэн гэх юм уу аашаа. Тэр байранд нэг юм гэж бас өөрийн тэр юм халан иртүүлж мөртүүлж өмсч нөө. Бидний байрных нь энэ өөрчлөж энэ мэри гэдэг юм л аа бас өөрийн мэри гэдэг юм. Тэр тавтай уу. Мэри гэдэг нь хөдсөж байгаа гэж бодлоо. Тавтай уу мэри гэдэг чи бодлоо. Яарэ. Энэ мэри гэдэг юм үстэй. Бүгдээр тийм гэсэн. Юм бодсоор жүрсэ орой олох юм уу гэдэг чи. Тэдэн дөрөв зэлж. Тэр түүх надад бүгд хэлдэг юм. Аа. Хитэн Монгол явсан. Хоёр явсан. А тэр аваа та хоёроо. Нэг гадна хэвээ. Бас аага юм уу? Нэг юм намхан бантаруу биш. Тэр нь бол бас ятаа гот бас нэг хоёр багчаа бас зүгээр л юм биш. Би л гэж харсан шүү дээ. Мань бас өөрөө бас тэр нэг миски юм уу бас хэлчихсэн. Хөөс эргэтэй хүн сонгоцохоо тэгээд эмгтөөний нас бас бол хамаагүй очих гэсэн юм. Эргэтэй л ярьж байгаа юм шиг. Тэр мань бац тухай дугаарсан шууд батсан тиймээ таамаг гэж байна. Бидгээр нь бичтэй юм шиг харагдчих таамаг байна. Багаж хэлээд. Өө тиймэр нь би тавтай штэ гэж хөөхөн байлаа. Сурхам нэг. Тэгээд хоёр монгол авахаа юусан юм? Хоёр монгол. Тэгээд чи яваад гурван монгол явсан. Тэгээд гурван төрк гэрсэн. Тэр монгол авахчууд монгол октод дуудах байна. Дуудахгүй тийм тиймэр. Уруусаа гав. Аа дуудагч багуулдагч. Өгөөдөөс зөндөө охин багсан гэж шиг. Яг хөө. Оосэн би нүч үтэр. Урашгээд одоо яг мэдэн нэзэлдэг тэр нөхөр. Амар давх. Үгүйд охин шахтууд үсээ. Мөнгөгж байгаа шахчих юм ч үсээ. Тэр тэмтэр мэн. За найз чашин дээр нэг танцад одоо. Зураг хийх. Тэр өч тэр хүч жаа. Тэр тэгсэн чинь сүгэл мэн хүчин байдлаа мессэн шиг зүгээр шалахгүй. Битүү. Цаа чигшмэр юм. Тэр ерөөсөө тэрийг нарахад л ерөөсөө зүрхгүй. Баах эсмэл дарсан гэж юм. Яа угаасаа Монгол автод би мөнгөтэй өгөхэд хүл ахалч байхгүй. Би одоо Монгол явж амжилт нэг шийдсэн гэж. Тэр үү. Арьсаа олох. Монгол төвд юм. Тэг Монгол хоёр гэсэн тийм шээ. Тэг хоёр гэсэн. Юу Монгол залуу шиг юу зүгээр ялхаа тий тэр. Тэр санаа тэтгэлтэй. Хэрвээ Монголд ч юм уу тэр амь аваад яваад. Аа мөн тийм нийтч. Монгол явж амжилт. Би Монгол явж амжихыг хүсч надад ч тэр байрны сарын крамыг хэд үгэн асууж байгаа шүү. Монголын байр маань ур сонирхоод байгаа юм байна. Өөрийн явна гэж хэлээ. Угаасаа явна гэж. Яг бол нэг монгол охин байгаа байл та. Монголчууд яан дурдсан. Хөндөнд битүү юм шиг гэж хэвч. Яа. Гүтэний монгол охтуудыг нэг турк залууд хоёрч унж хөхөөдэй гэсэн. Айгаа тэр юм болоо. Биш биш. А тэр охмитаны тэр туркч нь болохоор дэлгүүртэй гэсэн нэр. Тэгээд тэр монгол охтууд тэр турк төстэй унж хөхтэй гэсэн. Хоолтраа уул ацалтай шивчгээд ирдэг гэсэн. Тэр дэлгүүрийнх нь гадааны хөчг юмс тэ. Яг хөлөрч яхад нэг очоод нэг. Шившиг юм билээ. Мань тэг хасан штэ. Өнгөрсөн 7 өдөр гэж хэлсэн штэ. Тэр гиз бизээ илүүдээ тэр хэдсэн. Аа тий. Шившиг харагд юм билээ. Гиз бизээ. Чиш үстэ. Гоё мэлээ. Гэтэ яг бас модон донд очиод сугч бас гоё мэлээ шүү. Өчтөр очисон чи. Онд харагдчихсан уу? Онд тодорн бороотой. Шоо. Миний энтгийн хөдөө гахаад тэнгэрт нь онд харагддаг болоо яадаг вэ гэж үзэв. Эндээс бол нэг юм харагдчих юм биш. Тийм үү? Өчмө. Өчтөр хоёр авгаад зүйл. Тэр хоёр Өчтөр өчтөр ч үгүй. Тэнгэр дээр суусан газар амар гоё. Гэтэл гадаа нэг суучтай гадаа залгаад л мөн. Тэ
Тэрс ингээ бороо орчоо штэ. Түнч ус битүү зовдөг штэ. Битүү. Төвч. Анда зовдөг л штэ. Бит агаар тэр ингээ битүү зовдөг штэ. Анда уу. Аа. Тэр хоёр амга гомд октод доод бол өөрсдөө өмгөө очно гэд тэгээд доодаг байх л та. Гэвч чи тэдгэр чи дуудаа шаалгуулдаг болоод тэгээд тэдгэр тэднэртэйгээ уулзах хэрэгтэй юм шиг л шүү дээ. Ийм л хөж байгаа. За энэ үрт олзвол Монгол охт уу шаам гэж. Тэгээд тэр хэрэгөө тэр болсон. Заваа 50 гарц. Ер нь 50 гарцаа авганаар л Монгол охтууд их дууд шаалгах гэж шүү дээ. 50 гарц тэр бүс өгсөн санжигнаад биш та тийм санжигдсан бүстэй биш тийм үү дэлгүүлээ явж байгаа тийм үү Туркийн хангараас сутлцсан. Эх сайн ууж өгчихв юм байна. Машинаас сонхоо. Гар ураас нь хөдөлж байгаа юм уу? 8 жил багж байгаа гэсэн шүү. 8 жил ээ. Тэгэхээр тодлон шүү. Замбууг үлдээх шүү. Айн сон сонх цааш алцсооч яаш. Арт мөртлөө. Хэрмээ илгээд чиш. Өгсөн юм шүү. Замбарааг нь өчөв л та тэтэл хүлээ. Юм хачин өгсөн шүү. Савцсан уу? Хатагас. Шаврыг юу гэж байгаа гэж бэ? Энэ шавар гэдэг нь юу гэж бэ? Чийж байгаа. Тэр тартай байна. Яа, энд ч яста шавар юм би шавар дээр гүшиж чадахгүй байна гэсэн. Ээ, чи нэг цаан кэт өмссөн. Тэр нь туркер гэдэг юм байна. Явагдаж байна. Шаврыг юу гэж бэ? Би шавар дээр гүшмэр юм биш, гүшгий. Нэг шившиг юм бэлээ гэж. Монгол октод хүүхнүүд авгачултаа явж турк утга үзсэн юм гэж. Өөрсдөө болох гэж байна. Манай чинь бид нар чинь тэгээд ажилт хийж биш юм. Туркуудыг алцараа бүр хүнд үрсэн алдаа. Бүр алцгана баялаа бүр өнгөтэй сонир болчихж байгаа юм. Би юм асуудаа гэд мань ингээд тажилт. Ой, би юм асуудаа гэвэл бэж гэдэг нь туркуудтай. Гэч юм. Бүр алхасаа та. Амд хийж биш болчихж байгаа байхгүй юу? Мань гэж. Тийм үү гэсэн. Сүүд нөгөөд ингээд гараад шийж өрөөл юм болчих. Юу юм бэ? Аа, тийм юм. Тэний байдал бат тийм л. Тэсэр томцсон билээ. Санайда хоёр байрнаар тэр амгач байж. Тэр тэр Монгол октодыг л зарж юу ачаал. Монгол октодод зам тааж өгөх нүүрсдийн үүсдийн хаалмуудыг зараад тэгэл. Жагцсан билээ. Тэгэд гэрээ үүс таваа. Үүсдэг гэрээ. Жагцсан билээ. Машаа. Тэр үгүй зам авахнаас л хол явах гэсэн. Би тэр нэг алан эртүү зүмсчдэг нэг 50 гарцаа амгаа гэсэн штеп. Тэр бас өөртөө нэг тийм сонин нэр өгсөн байсан. Тэр өөрийгөө нэг 20 морьтой жоох охин гэж боддгийн шиг л нэг сонин ингэж яриад байдаг байхгүй. Тэр бас нэржээ юм бэ? Таны хин нэр гэж. Мэри. Чи тэр өөртөө зэрэг хажуудсан байх. Хатаж өгнө. Тавтай хүнд мэри гэдэг нэр хурцсан. Яаж яаж сарын багтахгүй шүү дээ. Тэн чи өнхөө олохгүй байсан. Таны монгол нэр юу юм бэ гэдэг. Оо, мэдээгүй нөө тэгэл хэрэгсэн. Таньд. Тэр юу вэ? Эх авчих юмсэн. Өөрөө шинэч үү? Тэр гацлаа хөт. Эх мэл. Тэгэхээр хавцсан дээр үстрэхийг болов. Чи юу? Сэн. Өчнө юм аа. Агач. Зүгээр зааж тийм. Чи юу? Шууд юм. Тамтан. Ямар чи юу? Түлхүүдтэй дайрн илтер бүр хинч жолох юм байлээ. А тэгсэн чи юу гэсэн чи? Мэдээ болох. Би ярих юм чаддаг юм гэсэн. Шууд цаг тийч дээ. Үгүй үгүй нөө Монгол агачлаа явуул гэж түлхүүд нь ч үгүй. Шинэ түлх агач юу чи? Мэдээ болох. Аа, тэнхээ эхлээд. Зөв шалгалт яг тийм. Эмэн сүлдээ ч нэг юм яхав болсон. Эгээгээ. Өөнийх дайгу залуучууд өөд хэдрээ. Аа. Турк агачвал зүгээр зангийн нэвтэж болох гэсэн. Турк агачвал нэг Монгол агачвал тэр очиад авсан чинь тэр нь өнөртөө бас үсээ зүгээр ингэр дээр асгач юм аа. Би түүнд. Юу л өнөртөө бас л авчихсан.
Тэр түүхтэйгээ уулзчих гэж их догдолж яарч бүр сүрөнд ихч чисэн бас гарахгүй. Цог ирүү очиж энэ тийг нэ. Тэр нь гэхдээ залуу юм байна шүү дээ. Залуу. Миний ч хөвчлөө юм шүү дээ. Энэ өөр их юм ийм тэр гогт. Одоо ингэ л ингэ л явж чадчих. Бос нь хитэ хатгаж гисэн. Аа таац томтой. Түүх хөхөн бол бас байл шүү. Би бодсон болоод гэж бодсон шүү. Тэр царин царин шүбисэн. Бас залуу царитай харагчруд бол харагчлиг тавтай гэхэд бол итгэхмээр гол юм биш. Тэр мэри гэдэг нь хэлэх орцсон. Ич өчтөр өчтөр гэсэн чи хийзэр хийзэр хиймээр төрхөд тэр. Хизэн ирэх юм бэ? Айвар нөгөө эртхон ирэх юм байна та. Хизэр хизэр ирэхгүй юм. Гэн би өвдцэн байна. Зөндөө юм уу чи? Чао гэж. Чи дүүл өчтөр мэритэй гэсэн уралтаа яваад байна. Акунданы хэрэг хэлэх шээ. Акунданы яг их ашигтай. Монгол охтод их зөв үлдээ түркүүтэй уулзгараа нэг ганц хоёр ПМ нэг ая хоолмолд явчдаг энэ монгол залуучуудтай болохоор тэгээд хоёр гурван зүйл тэлж явах гээд тэр бүгд холохгүй бүр жичрээд шүү дээ салтуу шүү дээ амар жичрдэг шүү дээ би тэр нэг хүүхэдтэй танилцчихсэн тэгсэн чинь бүр байр маар ахгүй тэнэгтэж өгсөн шүү дээ шти чаро. Тэг. Би одоо ингээ байрнаас харлаа шүү дээ. Ингээ байрнаас хөөгдчихлөө шүү дээ. Тэр чин цаагуурал одоо байр аваад өчөх тийм онлаа хаан. Тийм шүү дээ. Би тэгжил хэлээд байгаа. Тэгээ маань тэрнээс бүр хаширсан. Амар хөвтө таарсан. Их чи. Би чи орсон юм аа шүү. Тэг чи дугаарыг дугаар өчөж чадчихсан гэсэн. Чи нэг зур таньдаг гэсэн чиний их чиний их чим шүү гэж манай ажлахнаа тэгээд өчтөр өчтөр ааа миний их бишээ би зур таньд юм зур байнад юм байх юм аа хажуу юм л гэсэн өглөөний тэр үйлдвэр тэр Монгол авгаа тийм дэстүү боос олцсон байлээ ширээний ард ингээ зогсчоод чи тэгин гэх нэг хорон жоохон түүх ороод ирсэн баггүй гэсэн чинь та гур шоотцсон байна те гэж Монголоо цанаа тэр гурав үүдэл нөгөө гурамч нь гурав дүүн гэсэн орж ичлээ. Гэсэн та гурав шоотцсан байна тэгээд тэр үүдэл том хэлээгш. Аажууд нэг монгол хөөгөн суучихсан. Тэгээд тэр хоорондоо ямарсан. Намаг бол зүгээр байхгүй лээ. За одоо чи наатаа ингээ гяс мушгичаа гэж эргүүлчихэж гээд тэгснээр одоо наадсаа тийш авчих гэж гээд. Дараалтгийн үү тий авчих гэж байж чи. За намаасаа одоо наатаа аваад гэдгээр юу вэ гэж таас. Тэнс удаа байж болохгүй мэр гээд шууд цугаа заа заа би энд ажиллахгүй юм онцгой газар өрөж гэж байгаа хэрэгсээс тэр түрктэй явдгийн шиг байлгүй шүү бүтг тийм газар өстөө бүтггүй тэр түркт өөөсө түрктэй явдаг тэр үйлдвэрийн дарахтай явдаг хөөхтүүдтэй тийм үйл хэл том байхгүй таам гарч тэгвэл би тэр их чиг л энэ үйлдвэрийн дарахтай яв тэр үйлдвэрийн дараг нь бол нэг төрхөлий тэр нь юу ч хэлэхгүй тэр цаад өрөөнд ороод суучдаг. Тэр их чинь тэнд божигнол тэрээсээ. Ус тийм төрхөлтэй юм тэ хөөхнө тэгээд бодлоо том болчихдээ. Тэгээд тэр чинь чаас тэр төрх нь ашиглаад дуусан бол тэр үлдрээс хөөгөл өшгөл гарах шүү дээ. Тийм шүү дээ. Алан сунал тэгээд тэр чинь үсрээл арах шан тэгээд алан сүм тэмэл за зөв шан сүм тэгээд бүгдээр явуулж шүү дээ. Түр яд үүтэн хагдахгүй байлээ гэсэн тохиолдол тийм.